Төрийн соёлд соёлын гавьяатад зүтгэлтэн зохиолч Доржийн гармагийн зохиол Тасын суудл 7 дугаар хэсэг. Хоолын бяцхан горих газрын хөвгөө даган цоволог борьганаар наадан үсрэн зогчин урссаар гэв гинэт. Тал дунд элсрүү шингэн ордог шиг ороо бусга ээдрэтэй залуу насны галт цог бадарсан амьдрал нь явн явсаар энэ харанхуй зойринд уусан алга болох юм шиг гомбод гинэт бодогдоод явчих. Чингтэл нутагт очоод хамгийн түрүүнд санан сарваж очсон их эсэгтэйгэн уулзсанаа гомб гинэт санджээ. Хойд зүгээс морьтой ирж өртөөний улаачтай нийлээд сэргээс халагдаад харж яваагаар өөрийг нь ойлгуулж сумын төв дээрхэд нутгийн танил хүмүүс түүнийг дайнд ялсан баатар мэт ихэл хүндэлж огтсон билээ. Тэр хөөр баяраа хэвээр хадгалж нээрээ ч одоо хард тэнэж харь орны хөлсний зарц болсон биш харин Баатар улаан цэргийн игнэнээс халагдаж ирсэн шигээр бодож, баахан савтай боовшов, дээлийн торг дурдан боож бүслээд, цахиур туулийнхаа өвөр бэлд хаваржиж байгаа аав ээжтэй очихт нь хөгшин болсон эцэг эхэн үхснээс амьдраад босож ирсэн мэт хүүгээ хоёр талаас нь тэмрэн уйлжээ. Эцэг нь ганц ширхэг хар үсгүй буурал болж, ээж нь нуруунд бүхтийн босч суухтан хөл хөл гэж яолох болж, ер Тэр хоёр хөгшин хоёул ихэл өтлсөн байхад гом туйлаас өрөвдөн хайрлаж билээ. Үмэний хичээл элдв амтан маныг хоргооч ургашаа нүүй сууй гэж ихэл ятгсан да хүүмэн. Цаг төр хэвгүй болж олон амтны толгой эргэж гүйцээд нүүх суух болоход Муу аав ээж хоёр нутгийнхаа гүн рүү нүүж хүртэл үзв шүү дээ. Тааж ухсаа богд хаанд зүтгэж явсан эртний гавьяа зүтгэлийг хүртэл дурдж байгаад лам харгүй ихч ятгсан. Аман дан ус валгасан юм шиг дуугүй байсаар л гаргадаг байлаа. Тэгээд нүүсэнгүй галуу дуурайж Хэрэ усан дүүхв гэгчээр эрүү өвдөгтөө тулсан хоёр хөгшин насны тартагтаа тулсан цагта юу боллоо гэж хүний газар гүний хошуураа нүүх байлаа даа. Үхэхдээ ясаа тавих ойлгийн нөөсөө юунд холдох билээ. Хүүгээ чимээгүй болчихлоо. Нэг үе айж зовж нэгэн үе амьдмент яваа хэрэг. Төр улсын алб хэцүү цэргийн хүн хаанч юу ч хийж явж болно гэж сэтгэлэн тайдгаруул суулаа. Улс амтан бас янз янзым яриад урд газар үдсэн хүн байж гэж дуулдах. Хотод явнаа чигэх шиг алийн өнөмсхөв өөрөө эрэг гээд хүлээ сэммэн оно. Аа сайхан алтаа минь. Өдөл буурал өдгөөс бэднийг хүү тамин уулзуулах ажтай байж. Өглөө бүрийн сүүгээ өргөсний минь ач. Сэтгэл урвж, мостын үгэнд урагдаж хайж нүгээгүй минь буйн заяа энэ. Гэж ээж нь хажуунаас нь наминчлав. Энэ засаг манд муу юм хийсэнгүй ээ. Тэртэй тэргүй адуулж дээлэхгүй байсан малаас хэдийг хамтралд хурааж аваал юм биз. Тэглээгээд хоосорсонгүй. Дуртай дан өсдөг мал өссөөр л байна хөөрхий. Харин аж та буйнтай алб говчоор авдаггүй энэ засагта өшөө бодож нүүгээд манай нутгийнхан яв. Муу санаад хятад дээрэнч хасгийн олзол болж бусдын нутагт зовж зүдрэн үгүйрээд эцэст ганц нэгээр наашаа нүүсээр биш үү. Ай хүмэн төртөө хар буруу сансан лайланчиг нэг л өдөр энэ толгойг зустнаа гэдэг үнэн. Өвгөн эцгийн үгний сүүлчийн шууд л гомбод зориулсан мэт санагтахад гомб өөрөө ч мэдэлгүй зочжээ. Өвгөн түүнийг мэдсэнгүй. Хүүн эцгийн захиасыг бийлүүлж, төрийн албыг сайн хааж, нэр төртөө ирэв гэж эцэг туйлаас баяртай байв. Тэгээд сүндөв өвгөн. Хөө мэн, чи яач юу андри гэж бодож байна та? Гэж асуужээ. Төрийнхөө албанд л оролцсон доо.
Би чиг үсгтээ болохоор намайг сум ажилд авах юм байгаа биз гэж гом хэлв. Зөв даа хүү минь төрдөл зүтг бол болох нь тэр. Аав ээж хоёр нь юудах вэ? Нас өндөр болж ханан гэр өдөр бүр холдож хатан гэр өглөө бүр ойртож байна. Хүнээс дутах юмгүй хэд мал байна. Бүгдийг алаад идчихнү. Энэ төрийн үйлсэд хэргэлнү өөрөөл мэд. Энэ гэрийн эзэн чи. Хөө минь бэ чамаг ийм л хүн болоосоо гэж бодож явсан. Мэнэ хөө буурал эцгийн нэрийг хугалсангүй. Сүндэв өвгөн сүүлчихэн үгийг хоолоо зангируулан хэлж өөрийн ирэхгүй гарч ирсэн нулимсаа дээлний нутрагаар арчаад хүүгээ инхрийлэн үнсгэд гомбын зүрх бацах шиг болов. Одоо үй үй өвддөг нэгэн далдын зовур чухам яг тэр мөчөөс эхэлсэн байчиж магадгүй юм. Гомб тэр удаад дотроо онгойтол уйлж билээ. Хөгшин эцэг эхэн түүнийг тайдхруулах гэсэн ч үгүй. Эрх танхил өссөн хүү олон жилийн дараа их эцгийн бараа хараад буурал аавын захаас дуулсанда чингэж уйлж мэхшив гэж хөксчүүл бодсон хэрэг байх. Одоо эргээд бодоход гомбын тэр сэтгэлийн хямрал нь амьдралдаа хөнгөн хуудмаг хандаж устын эдэш болж эх орон эцэг эхийн итгэлийг хөсөрдүүлсэндэ харамсан харамсал. Цаашид үннээ хэлж сэтгэлийн доторх хэр буртхан арилгах тэнхэлгүй дороодон гомдсны гомдол байсан ажээ. Хоёр хоногийн дараа сүндүү хүүгээ дагуулан сум орж төрийн альбан зүтгүүлэхээр тушаажээ. Гомб чигний өнөр ханхалсан нөхөн зойрын дотор үүнийг эргэн санамгцаа гэвгэнэд бусад бүх зүйлийг нулимн хайж болох авч өчнөн итгэж найдан түүнд баярлан яваа буурал эцгийн найдварыг нулимн хайж болохгүй гэж бодлоо. Энэ ертөнцид огтхон ч байхгүй байхад бий болгож хүн биеийг төрүүлэн ухааны булгийг нээж өгсөн тэр өвгөн эцсийн эцэд хэнд буруутай юм. Зарим нэг нь эх орны сүүлчийн дов эцсийн сондуулын төлөө тулалдаанд үхдэг байхад яагаад гомб ганц буурал эцгийн төлөө үхэж болохгүй гэж. Гэтэл гомбыг яснаасаа яс, махнаасаа мах таслан байж хүм болгосон тэр эцэг нь эх орон гэдэг нэгэн дээд тэнгэрлэг ариун шүтэнтэй биш билүү. Яагаад гомбын ойр дотны бүхэн тэр эх орон гэгчийг арьяавлын гэгэн богод зонхвоос илүү дээдлэн шүтэж харин ганц гомб усанд хайсан зомгол шиг эрх өдрийн аяс даган урсан явна. Гомб дахиад л зай завсартай хээрийн шарангийн хаалхыг балбаж гарав. Газар амтагдсан шар будааны шөлнөөс амсангуудаа ханд гинт огин гарав. Юм идэх хүсэл их байвч ханд шар будааны шөл рүү дахиад сарвасангүй. Хөөтөн цэвдэг зойрны ханнаас чиг үнэртэж булангийн өнцгөөс тусаал под подхийн дулсна. Ухаан алдтлан зодуулж бүх бие гал дотроос гарч ирсэн мэт халуу өргөх үед тэр тусаалдор нүрээн тосгод өчөөхөн зур боловч өвчнийг намжаах шиг болдог билээ. Хандыг өдөр болгон тамлан байцааж байв. Түүнийг сургуулийн багш хүн тусгаад аалгууртаа яваа гэдгийг энэ хүмүүс хаанаас мэдсэн болоо. Энэ та нарыг явуулсан гэж нүдний шилтэ өндөр цагаан залуу хятад арга анх түүнийг байцаалтанд авчирхад энэ эмсэглэн асуужээ. Ханд хариу хэлсэнгүй. Тэр хятад залуу тунч гоёмсог хүн. Цэргийн дөрөнд хувцас сайхан зөгч. Анхаарад түүнийг ер хүн тамлах байтугай бүсгүй хүнд гар хүрч чадхааргүй эмзэг занта сайхан ааштай хүн байх гэсэн бодол төрн. Чулуу хантаа байшин цэрвхэн байв. Торгууд хэлмэрч байцаагчийн үгийг орчуулж өрөвцөн нүдээр хандыг ширтэн. Ганцхан амхын ширээ гурван сандлаас өөр юм тэр өрөөнд алх. Сараалчин цонхоор зуны нар ялтайн тусна. Та хэлэх дурггүй байна уу? Тэгвэл би хэлье. Та бол багш ханд. Таны цуг яваа хүн цэргээс халагдсан гомб. Та хоёрыг цэргийн отрядаас зориулт томилж явуулсан. Та хоёрын зорилго бол энд байгаа монгол цагаачдыг ятхан ар газар руу нүүлгэн аваачих явдал юм. Тийм биз дээ хэмээ. Ханд бас л дуугарсангүй. Таны бүх явдал бидэнд илэрхий байна.
Гомбо бидэнд энэ тухай тодорхой ярьсан. Тэм учраас мэдгэж зүтгээд тусгүй байх. Нууцаан алдсан ямарваа тагнуул эх орноос урвагчийн тоонд ордгийг та надаар хэлэвлэлтгүй мэднэ. Тэм болохоор таны байдал хэцүү болж. Ийм хүн бидэнд тусалж амьд гарахыг л бодгоос өөр аргагүй. Би танаас олон юм шалгахгүй. Та отрядын цэргийн тоо, дарга нарын тоо, нэр, сумын төвийн байрлал, багийн дарга нарын гэр хаан байгааг л хэлчихвэл боллоо. Юу ч гэсэн та бод, өнөөдөр явж болно. Энэ шарын байгуулад удаагүй бололтой. Хандаас ойлгохтойхон хүн бол тэгээд гарт ямар нэгэн зэвсэгтэй бол шүнжин ухахад амархан нүх гарч мэдмэр сул шороор хантаа. Адууны зогсоол шиг ёроолдоо шалбаахтай муу нүхнээс чигүнэртэж хүний цус ханхална. Хятадууд хэл хязгаар тест цэрэг датж, маань ойн гэгчиг авчирч суулгаснаас хойш жил гаран өнгөрчгүй. Толгойн эргэж бусдын ятгалганд орж нүүсэн манайхныг буцаан алдахгүй байх. Бас манай хэл хязгаарыг түвээхийн тулд энэ цэрэг энд суужгүй. Эдний гарт орсон хэн боловч гарч ирдгүйг ханд мэдхий. Ханд ингээд шалбаахтай энэ нүхэн зойронд сүүлчийн мөчөн хүлэн суурчж болох юм. Хоёр дахь байцаалтан дээр ханд ах адал дуугарсангүй. Сайхан инээмсэглсэн хятад залуу ташуур бариад ойртож ирэв. Ханд түүний энэ царай хараад яавч бүсгүй хүний дээр ташуур далайх хүн биш гэж бодож байла. Тэгтэл ташуурын сур агаар зүсн нэгэнтэй гялс хийснэ. Ухаан мэтрэл алдтал тархин дундуур нь татаад авах шиг болов. Ханд цаашхийг мэдсэнгүй. Гурав дахь өдрийн байцаалтанд ханд ах адал ухаан алдв. Энэ удаад байцаагч түүнийг түлхэн унгаад хатуу үсгийтэй гутлаар хайр найргүй өшгөлжээ. Нэг ухаан орохт нь хамар амаран цус садарч бүх биеийн хөндөрлөн дотор нь муу харч огмоор санагдж байна. Тэр орой ханд бөмбөнтөл чичирч хоно. Халуун нь нэгсээд дотор нь давчтан орилж чарлсаар үүр цайлгав. Харин өглөө азар амьд байгаагаа мэдээд биеийн нэг их хөнгөрчихсэн юм шиг санагдахад өндийх гээд толгойгоо чөргөж чадсангүй. Шарангийн тасалгааны гол дунд байх шалбаг тэр чигээрээ нүжирсэн цусаар дүүрсэн бай. Хэдэн цаг болсныг хэн мэдэхгүйлээ. Хоёг үүд онгойлгон ээлжийн байцаалтанд авчирхаар орж ирсэн ухраа. Тэгээд шүдэнд зуран ойртож ирээд өөр рүү нь хараал зүхэл үзэн ядалт шингэсэн харцаар ширтэн буй ядуу дорой хандын дээрээс тонгойж бүхж үгүй юу гэсэн адил нүдэнд нь хуруугаан хийх гэж үзэв. Ханд амьд байлаа. Түүний биед ямар нэгэн осол зэхий явдал болсон бололтой. Харин тэр нь зодуур зүдүр тамлалын өрөө эсвэл тэрхүү тамлалаас үүдэн төрсөн биед тохиолдсон лайланчгүй. Хуйг дуу алдсаар гарав. Эрх биш хүн байна да. Бүсгүй өрөвцөн хэрэг биз. Бодохгүй эргэж ирээд хуучин хятад хөвөнтэй хүрмний тамтаг цэргийн эм хэрэглийн сэмхий боолт жаахан ёд хажууд нь тавиад гарав. Бодвол хандын тухай тэр даргадаа хэлсэн хэрэг биз. Энэ өдөр дахин дуудсангүй. Ханд шүтцэн өндөв. Иймэрхүү зодоо нүдэнийг ханд анхудаа амсаж буй хэрэг биш билээ. Бүр хөөхд байхдаа жалц баянд сухаагаар оролгуулж харанхуй шүн нэмгэн тэрлэгний тамтагтай хөөгдөж тасарч холдсон хонь хайхаар гараад хүйтэн бороонд осгож өгтгийн даваан дээр сөндөв тайжийнхан олж амь орсон удаавь. 16 настай байхдаа аргалд яваад гомбтойгоо хээр уулзсан элдвэсийг ярьсаар оройтож баяны нэг өдрийн сүүл сайл төлшгүйгээс гашилсан хэрэг тунаж хасаг тэрэгнээс хөлөөлөн шүнжин зодуулж нос нулимсан урсгаж байхад хүмүүс салгасан удаавь. Харин тэгэхэд үүн шиг цус нүчэндөө хутгалцсан удаагүй шиг байлаа. Юу болов доо? Ханд жохом юу болсноо сайтрахж ойлгохгүй байна. Сүгсүлд нь холдон хамаг биеийн чалх арилж тэнхээ тамиргүй болсон ханд шүдэ хүчтэй зун газар тулан өндөв. Хөлөн хөдөлгөгч тэнхээгүй богсон бие тэр аяараа машинд дайрвсан нохооных шиг болжээ. Энэ явдлын цаад нарийн учир тохиолдлыг аажим аажмаар ханд ойлгож эхлэв. Шар будааны шөл уух гээд огиж байснаа санаж сүүлийн үеэс биед ажиглагдсан хувирал өөрчлөлтийг дэс дараалан санаж эхэлснэ гэв гинэт ойлон дуу алдав. Гинэн баг бүсгүй боловч эхийн хэлдэг загтаг байсан үг үерхдэг хүүхнүүдийн яриа хөөрэг санаж альч талаар бодоод байхад тэр харь газрын энэ шорон дотор ирвэшүүлтээс болж
нэгэн аюулд орсноо ойлгожээ. Дөнгөж бүрэлдэн буй агсан өрн хүчтэй тамлалтын эцэст зулбан гарчээ гэдгийг ханд муухан төсөөлөөд ирмэгцээ. Сая чулуу шиг хатуурн тэнцэлд боссон зүрхэн зөөлөрч эхийн ялдам ойрын сэтгэл нь гонгийн хар манангаар бүрхэгдэв. Би ямар заяагүй хүн гэхчлээ. Тийм ээ, тийм. Гомботогоон тэр уулзаад удаагүй байна. Хэзээж, хэд идэж, хэндэж нээгээгүй өврөөн тэр гомботоол хадгалж, түүндээ зориулсан тэр шөнөөс хойш бас удаагүй байна. Эх сансан хайр нь үр болж, түүнтэй хамт хари газар ирсэн байж. Зүрхэн дотроон тээсэн үрэ ханд гомб хоёр хайрлаж ис чадан алуурч хятадын гараар үгөө хийжээ. Юутай гаслан, юутай гутамшиг. Гэнэт хандад түүнийг ийм байдалд хүргэсэн дайсантай эцсийн хүртэл тэмцэх хүсэл бадрав. Өч өхөн дорой бүсгүй хүн гэдгээ харуулж байцаалтанд цус нөчтөгөн хутгалтан очих уу? Үрээн золбож үхэж хадах шахсан зэвхий царайгаан термод харуулах уу? Ханд байн байн янгинэн өвдөж үй гар хөлөн хөдөлгөн байж хувцсан тайлв. Тэгээд хуйгийн авчир шигсэн хөрөмний хөвөнгөр хөл гараан арчив. Дараа нь толгой эргээд болохгүйд хан түшин нүдэн айнан байж босоод гараар шороо ханыг муур шиг самардан майжв. Нүд нь бүрэлдсэн хамартан цус үнэртэж дотор нь үй үй муухарсаар авч тэр шороо ханыг майжсаар л байв. Ханын сул шороо унаж өгөхгүй удна. Маажиж маажиж атгах шороо гаргаад дахиад л самардж эхлэв. Хумсны завсраар нь шороо орж хуруун өвдөж байна. Хуучин хувцсыг тунсан шалбаагны дээрээс дарж цус ханхалсан тэр муухай юм руу гараараа шороо утган хийв. Арай хийч шалбаагийг дарлаа. Гомбо тэр хоёрын анхны үрийг хятад шоронгийн гол дунд инхүү ихэн оршуулв. Гэвч тэр зүг дусаал нарийнхан мөр татуулан урсаар л байв. Шалбааг хизээчм дахиад цусан өнгөөр тунарч ханд өмхий зойрын дотор хүн болж хараахан бүрлдээгүй байхад нь оршуулсан анхны үрийнхэн хажууд хэдий хүртэлчм магадгүй сүүлчийн амьсгалаан тасартлч юм уу суух нь магад. Өхөвч нохон өхлөр өхөхгүй дээ гэж ханд шүд зум бодлоо. Чэ юу гэж бархираад байгаа юм? Дуугүй наашаан суу. Гомб нүдний шилт байцагчин өмнө суу. Уурандаа болоод чичирчс халгансан гараараа эцдийн өгсөн пиу бичгийг байцагч руу сарвай. Цаатах нь нүдний шилээ арчин байж уншлаа. Байцагч унших дутмаа царайн цай. Хэл хязгаарыг тохинуулах албаны нэг муу горцгор залуу тагнуулын төв газрын хүнийг андуурч бариад хэд хоног асууж шалгаахч үгүй учрыгч олохгүй саатуулсныхаа төлөө дээрээс ямар шийтгэл ногдохыг хэмэдэх билээ. Тагнуулчтаас тэр айдаг байв. Маан ойн хүртэл тэднээс зэв үздэг билээ. Янц бүрийн хүмүүс хэл давж ярин эхлээ сайн л байцааж ба. Тэдний дунд хэрв тагнуулчд байвал үг дуугүй тавьж явуул. Очрын дээд газраас тусгай даалгавартай хүмүүс тэдэнтэй орооцолдвол сайнаан үзэхгүй. Ер нь тэд манай хэлийнхэнтэй адилгүй. Хүмүүс нь ч ямагт хортой муу юм хийдэг болс. Эзэн дээдэст муу хэл дуулгавал та нар байтугай. Би өөрөө зүгээр өнгөрөхгүй гэж Маноин үргэлж үгэлдэг билээ. Маноин эзгүй байв. Бээжин руу яаралтай дуудагдан явсан тул байцаагч хулган барьсан муур мэт энхүү өөрсдөө ирсэн улааны зулбасгуудыг таатайхан тамлан байцаая гэж шийджээ. Түүнд бүсгүй хүн байцаах нь бүрж тааламжтай байв. Бүсгүйчүүд угаас уйхан туйхан учир ташуур далайх төдэд бахирч бүх хүнээ хэлэх нь магад гэж байцаагч боджээ. Гэтэл ханд юуж хэлсэнгүй. Төвшөн зуурчсан юм шиг үл дуугарх монгол эмийг уурандаа хэд балбаснаас болж цус нөчөндөө хутгалдан одоо хуйгийн хэлснээр амьд өгсний хооронд хэвтэж буй. Туусгаа эрэх бүхэн намайг саатуулж миний баривчлан хүргэж буй эмийг замаас булаан дур зоргоор байцааж тагнуулын газрын хамаг ажлыг нураасныхан хариуцлагыг та хүлээх ёстой гэж гомб их л омгорхог
хэлв. Цэргийн журам хатуу гэдгийг эрхэмэлж та мэдэх буй за. Хэл хязгаарыг түвээсэн хэнийг боловч баривчил гэсэн хатуу даалгавар дээцээс өгснэг та эрх биш болгоох бизээ гэж байцаагч зөөлрөөд явчих. Мүүгээр мань мэд тусгай даалгавартай хүмүүс гарна гэдгийг маань ойн тонд миний эзэд хэдийн дуулгасан байх учиртай. Гэтэл та тэр зарилгийг зөрчиж миний бие хаанаас юуны тул яваг эс асуу. Гурван хоног нүхэнд хорьсон чинь зүйн доторх хэрэг мөн үү гэж гомб чангав. Байцагч дахиад юм хэлсэнгүй. Цаашид яахан шийдэх мэт сараалчин цонхоор алс руу ширтэн бодол болов. Үнэмлэх бичг нь яхарахгүй үний юм. Ингээд тавиад явуулчих уу. Гэтэл улааны туршуул намайг унаж тустал хуурвал яах вэ? Явуулахгүй гэтэл элчийг саатуулсан айхтар хэрэг хожим өдрө босч ирвэл би яах вэ? Байцаагчийн дотроо эргэлцэн буйг гомд мэдээд. Надад болоод миний авч яваа тэр эмд дарив унаа өгч явуулах хэрэгтэй. Эс тэгвэл танд хожим эвгүй юм болох магадгүй. Хэрэв та надад итгэхгүй байгавал сонж руу элч зарж миний тухай лавлуулсан ч болох шүү дээ. Харин ингэж хоног алдсны өр төлөөс тань дээр л шууд тусна гэж мэд гэв. Цанж хүртэл хоёр өдрийн газар байх тул эрх очихын дөрвөн хоног байцаагч түүнийг энд байлгахгүйг мэдээд зоригт ингэж хэлжээ. Хятадын хилийн энэ зэргийн анги телефон утас ямар ч харилцаа байхгүй юм. Хүн дагуулад явбол бол яах бол гэж гинэт байцаагч бодов. Чингтэл энд удасных нь урхахыг арилгах төдийгүй хэл хязгаарт үнэнхүү сонорсримжтай хатуу дэглэмтэй хүмүүс байна гэсэн бодол ноёдод тойрж болох юм. Цагийн дараа гэхэд өвдөснөөс царай нь хув хайцааж хөдлөх тэнхэлгүй болсон хандыг моринд төшүүлэн унуулж цулбуурыг нь гартаан аваад гомбо төрүүлж хойноос нь буутаа хятад зэрэг туух мэт даган маан ойны хуаран газ холдов. Гомбо буугаа буцаан авч монгол гутлын төрөнд хийгээд хамтыг төссөр айжухан явж байв. Дээрэмдэж авсан болов уу гэмээр хоёр монгол морь тэр хоёр төгсөн нь цөм монгол эмээлтэй монгол хазаартай юм. Хамтыг үзмэгцээ гомбын сэтгэл урд хизээч байгаагүйгээр хямрав. Хятадууд хайртай хүнийг нь амьдын төдийл үлдээч. Эрүүл ягаан цус хорсон хацар нь сайхан тэнгэр магнай яв. Шарх сар болж өмссөн дээл гуталт хүртэл нөжирсэн цус хатсан энэ царай хандих гэж юу? Ханд үг хэлж чадахгүй байв. Уруул нарган хатаж цусны судалж өгөө царай нь цааш шиг цонхин цайж. Муу халуу орчод ханд техмийн яаж орхих нь энэ вэ? Гэж гомб. Дотроо дуалтжээ. 7-р хэсэг төгсөв.